Төр албаны хуультай холбоотой яриад байвал маш их асуудал байгаа. Тэгээд бас дотор нарууд төрийн нэрэмжчүүд ажиллаж ирсний хувьд бол бас энэ ажлын хэсэгт орж ажиллая гэсэн ийм саналыг нэгдүгээр тоолоо хэлж байна. За ер нь бол төрийн алба маань ямар байх вэ гэдэг бид нэр зарчмынхаа талаас нь хэлж ярьмаар байгаамаа. Зөвхөн төрийн одоо олон төмнийхэн төлөө ажиллаж байдаг, төрийн шин жанжин шугамаа барьж байдаг тангар өргөсөн ийм төрлийн албан хаагч байх талаасаа бид нар бол бүх одоо энэ хуулийнхаа энэ үндсийг олж хармаар байгаа. Энийн нэг нь бол ерөөсөө халамж. Халамжийн асуудал дээр хэр их одоо бодлого барьж байгаа вэ? Энэ халамж баталгаа гэдэг нэр дээр халамжийн асуудлаа нэмэгдүүлээд байр саваар юу адаг, цалингийн нэмдэг, өөр одоо баяр ёслолоор одоо элдв янзын халамжууд өгдөг ийм юмнаас ч болоод энэ төрлийн албалуу шуурх энэ одоо шуурх байдал чинь бий болчиход байгаа шүү дээ. Ингээд ирэхээр энэ төрлийн албач өөрөө хүчгүй болж нөгөө арын хаалга, нөгөө танил тал, тохой талаа татдаг ийм юм чинь болохоор энэ төрлийн албалуу орж байгаа босгоч нь өөрөө хүчингүй болоод тэгшээ орж байгаа хүмүүсийн одоо урсгал нь ондоо өнцгөр ороод сонирхол нь ондоо зөвхөн тэнд очиж халамж авах гэсэн хүмүүс очиод байна шүү дээ. Тэгээ ингээд байгуулах юм бол бид нар үндсэндээ бол энэ Монгол улс чинь төрийн одоо албан хаагчдын улс болж таарлаа. Энэ залуучууд чинь ажил хий, өөр юм хий, сэтгэхээсээ илүү нэг газар очиод төрийн албанд очиж шигччүүр нэг орон бортой болох юм бэ, нэг цалинтай ингээд амьдраад байх юм бэ гэсэн ийм ороод байна шүү дээ. Тэгэхээр энэ халамжийн асуудал дээр ямар байна гэдгийг бас нэг анхаармаар байна. Хоёрдугаар асуудал ёс зүйтэй холбоотой асуудал. Дээшээгээ дарга нартайгаа харьцахаараа бол тосолцсон маалцсан юм шиг одоо сайхан харьцдаг. Доошоогоо болохоор хөшүүн хөөрэг, доотхтаа бол дарамттай. За тэгээд хилдэг үг нь бол хийж ажиллаа хийж чадахгүй бол зайлээд өгөөрэй, яваад өгөөрэй гэдээ ингээд сайхан явж идэг. Тэгээд дахиад нөгөө халамжтай холбоотой асуудлаар амьдралгүй болчихын тулд, ажилгүй болчихгүй тулд тэрнийгээ одоо хүлэн зөвшөөрөөд дуугүй явж идэг. Тэгээ нөгөө хүмүүсээ давруулдаг. Инээсээ болоод тэнд ажиллах сонирхолж байхгүй, төрийн албач өөрөө явдггүй. Тэгээд нэг даргын үгээр ингээд гөлөг нохоо мэт одоо ингээд зүтгэж явж яадаг ийм хүмүүс болж хувирдаг. Төрийн албан дээр зөвлөлдөөр очихоор нөгөөдх нь бол хүлээж авдгүй, алдаа гаргаагүй гэдэг ийм үндслэр бол яа. Тийм болохоор энэ юутай ёс зүйн асуудал дээр бол нэлийн тэр зөвшөөрлийн тухай хувилтаа ч юм уу холбож өгөхгүй болохгүй байгаа шүү. Гуравдугаар асуудал бол төрийн албаны зөвлөлийг бол одоо чадваржуулах асуудал, сайжруулах, эрх мэдлийн дэвшлүүлэх асуудал. Миний мэдхийн 2012 он хүртэл энэ төрийн албанд ажиллаж байхдаа би энэ төрийн албаны зөвлөл гэдгээс бол ухаалттай байдаг байсан. Одоо энэ Баатар цагаан сууж байна. Мэдж байгаа. Буруу шийдвэр гарах юм бол энэ албанаас халагт хүртлэе бол арга хэмжээ авахар айдаг байлээ шүү. 2012 онд засаг солигдоод энэ дээр төрийн албаны албыг татан буулгана гэдэг асуудал сөксснөөс хойш бол одоо бүр ерөөсөө тэр төрийн албаны зөвлөлийн ажиллах чадвар бол байхгүй болсон. Тийм болохоор энэ төрийн албаны зөвлөлийг зөвлийн хүчин чадлыг юу эрх мэдлийг сайжруулах, тэр босхийг сайжруулах, төрийн албанд орох босго, за чадвар байх ёстой. За цаашаа жинхэнэ төрийн одоо төлөө зүтгэх гэсэн энэ хүмүүсийг бий болгох л асуудал байгаа шүү. Эний ард бол тэр төрийн одоо ажил чанга байх, энэ төр одоо хүчтэй байх асуудал яригдсан шүү. Энэ тал дээр анхаарч ажиллаа. За. Батэрдэн гүшүүн үг хэллээ.